Сайн байцгаана уу, та бүхний амгалан айлтгая. Ажил ихтэй явж байна. Тэгээд хэдэн олон улсын байгууллагад хүлээсэн үүргийнхаа дагуу тэдний үйл ажиллагаа, хурал зөвлөгөө, уулзалтанд оролцоод явж байна. Энэ хооронд хуулийн байгууллагаас надаас асууж тодруулах зүйл гарсан юм шиг байна. Зарим нь намайг оргоо зугтаад явсан юм шиг тийм сэтгэгдэл төрүүлэх гэж оролдож явах бололтоо. Би зугтаад хайчих уу? Төрийн хамгаалалт нь дагаад явж байгаа. Хуулийн байгууллагад оролцож байгаа хурал зөвлөгөөн уулзалтынхаа урилга хөтөлбөр мэдээллийг өгсөн. Би хууль сахиулагчдын үйл ажиллагаанд хүндэтгэлтэй ханддаг. Монгол улсын хууль бол миний хувьд дээд хүч юм аа. Зарим хүн кино зохиолдоо амилуулах гээд байгаа шиг надад Монгол улсын хуулийн эсрэг, Монгол төрийн эсрэг хийсэн буруу зүйл байхгүй. Ойрын хоногудад заавал оролцох шаардлагатай хөтөлбөр календарт нь тусчихсан тэр үйл ажиллагаануудад оролцоод хурдан очноо. Баяртай.